цаг гаргаад бичсэн нэг бас community-тэй баярлаа. За бүгдэн өдрийн мэнд та бүхэн ажил сайн уу? Тэгээд сайн уу? Өнөртэй баярлалаа. За өдрийн мэнд яа маш гоё яваад ирлээ. Яа маш найс яваад ирсэн дараа. За окей. Өнөөдрийн спорт стейт маань бас нэг хөвс бас болохгүй. Тэгээд өнөхөн хэмжээнд бүгдээ ээлжсэн мэдээллүүдээ бас өгөөд явъя. Тэгээд мэдээж хамгийн түрүүнд бол яг энэ NFT NYC-ийн талаар сонсмор байнал та. Яг дүүл бас нэлээд урт хугацаанд энэ ивент боллоо. Нэлээд олон сонирхолтой боллоо тий. Тэгэхээр энэ NFT NYC 2022-д тэгээд New York-д болсон ивентийн талаар манай Тэтгэл Ади 2 маань спирилсээс оролцож байгаа. Бас энэтэй холбоотой бас ямар гоё гоё мэдээлүүд байгаа вэ тий. Хэрэв дүрдэж одоохондоо дүрдэж болох бол. Ааха. Тийм. Төрөн зэрэг яриад явчихдээ нэмэх юмнууд байвал тэгээд нэгнийг нөхөд. Ер нь сая нөгөө 26 сарын 20-ноос холоод 7 хоног NFT New York гээд ивент болсон. Тэгээд тэрний хажуугаар бас зөвхөн NFT New York гэдэг ивентээс гадна бүх нөгөө collectibles тэгээд өөр одоо дэлхий дээр байдаг өөр төслүүд те зөвхөн NFT-тэй холбоотой биш өөр төслүүд ер нь бүхэл криптогийн project-д болохоор яг энэ боломжийг ашиглаад хүмүүсэд одоо community руу хандаад ивентүүдийг бас яг энэ 7 хоногт New York хотод бас хийсэн байгаа. Тэгээд тэрний дараа итгэлт хоёр болохоор NFT NYC тэгээд board app гээд collectibles байдаг та бүхэн мэдж байгаа. Тэгээд cool cats болон бас бусад топ коллекцсууд ивентдээс орчод ирсэн байгаа. Тэгээд манай ихтгэл бас тэр талаараа илүү дэлгэрэнгүй ярих байх. Hey guys, за бүгдэнд нь өдрийн мэндийг хүргэе guys. За юу асан байгаа те бит хоёр яа төрөлөө хоногт яг үндсэн ивент нь бол яг 20-оос 23-ны хооронд 4 өдөр болсон. NFT NYC. Гэхдээ яг тэрийг дууссаны дараа бас ингээд after event-уд бас болсон байгаад байгаа дараагийн 2-3 хоногт нь. За тэдэрт бас бид нар оролцсон байгаа даа. За тэгээд бас яагаад яг энэ юмд явах нь айгүй чухал байсан бэ гэдэг бас асуулт төрн гарч иж байгаа байх. NFT NYC-д байгаа те. За яагаад гэхдээ бид яг өөрсдөө бас ингээд нэг NFT marketplace хийж байгаа яг NFT те. Яг энэ crypto маш сайн гэж нэг хэцэн байгаа учраас бас бусад прожектууд маань бас юу хийж ийн тэ ямархуу юмнууд хийж ийн гэдэг ерөнхийдөө яг өөрийн нүдээр очих үсэх нь айгүй чухал байдаг. Тэгээд NFT NYC бол дэлхийн хамгийн том NFT conference учраас бол яал тарахгүй очихгүй болохгүйсэн. Тэгээд бид нар ямар ч ярьж байгаа за ерөнхийдөө айтхой гэдэг энэ жилд ямар ч очиход үзье гэд. Тэгээд явсан байгаад байгаа. За тэгээд оссон очингууд болох терэ маш гоё гоё ивент болж ирсэн. Бидрийн за миний бол айгүй дуртай байсан хэсгүүд гэх юм бол Азуки гээд манад NFT байдаг тий. Азуки NFT эзэмшигч учраас бид нэр тэдний тусгай VIP партид нь бас орох боломжтой болсон. Тэгээд тэр Азукигийн нэг онцлж байгаа зүйл нь болох терэ ингээд нэг юм юу усан бомтын барилга байгаа. Тэр усан бомтын барилгыг болох терэ ингээд яг ингээд өөр ертөнц рүү орж байгаа юм шигэр тохиолдсон. Нэг тийм Азийн Япон маягийн тий. Яг тэгэл нэг тийм юугаар модтой юмнуудаар ингээд жимээр явж байгаа л амар том нэг юу гэрэлтэй өрөөлөө улаан гэрэлтэй тэгээл яасан чи битүү бахан шоп боттой тий. Тэр экспириенсийг авах бол маш гоё үсэн. Яг одоо нөгөө нэг тухайн NFT-ийн NFT collection-ийн тэр яг нэг өнгө төрхөөр яасан Enter the Valley гэд тэр бол үнэхээр гайхалтай экспириенсийг авсан байгаад байгаа. Тэгээд түүний дараагаар болох тэр бит хоёр бас юу явсан ба Cool Cats. За Cool Cats болох тэр бас цоошин нэг тийм өөрийн гэсэн хүм маягтай, culture-тай тийм project. Тэгээд тэдний болох тэр бас яг нэг тийм нэг барилгын 1 2 3 давхрыг ерөнхийдөө ингэ төрөөсөлж аваад ингэ доторх нь маш гоё ингэ төгчүүлсэн. Тэгээд гарт нь оронгууд нь ингэ хүмүүс нь RFID буюу тийм ID-тэй юу гэсэн бугуйч өгсөн. Тэгээд тэр бугуйчаараа хүмүүс нь оронгуудлаа юу яаж болдог. Янз янзын даалгавар хийж болно. Даалгавар хийгэнгүүтэл нь
тусгай тийм поинт өгдөг. Тэгэхээр поинтоо цуглуулад үнгүй мерч хааж болдог. А тийм айгу механизмтай болсон байлаа. Тэр нь бас надад бас аюугүй санагдсан. Тэгээд прожектийнхөө юмуудыг даалгаврууд нь болтоо дандаа тийм прожектийн холбоотой тийм маш гоё тийм даалгавруудтай байсан. Тэгээд хүм өөдөө хараггүй. А тэр надад бас айгу таалагдсан. За тэгээд мэдээж бас түүний дараагаар болох тэр адепт 2 болох тэр F-Stwall оролцсон. F-Stwall болох тэр яг 20-оос 24-ний хооронд 4 өдөр болсон байгаа даа. А орой 5-аас 10-ийн хооронд. За тэгээ бид нарт бол эхний өдрийн билет байгаагүй учраас бас тийш орч чадаагүй. А бид нар бол 2-р, 3-р, 4-р өдрийн билетүүд байсан. А тэгээд яг тэр билетүүд ашиглаад бид нар бас яг F-Stwall дээр оролцсон байгаа даа. За тэгээ F-Stwall-ыг оролцохын нэг давуу тал нь хэтэр болох тэр яг ингээд нөгөө нэг app болон BYC, MYC зэмшдэг тийм хүмүүстэй яг ингэж юу яа? Яг ингэж face to face уулзах айгу боломжтой. Мөн одоо нөгөө нэг Yoga Labs-ийн creator-уудтай уулзах боломжтой. Тэгээд Adept Hall-ыг Yoga Labs-ийн нөгөө нэг Jordan гээд бүгдэрийн зөв санаж байна уу? Тэр creator-тэй. Gordon. Gordon тий. Gordon гэдэг founder-тай бид хоёрыг уулзсан тий. Ах уулзаад бас зураг мөрөг авахулаа. Тэгээд бас Монголын талаар ярилцсан. Бид нар Монголд бас ингэж Mongol NFT гэдэг ингэж the biggest NFT marketplace ингэж хийдгээ. Тэгээд мөн бас бид нарт ингэв the walls of crypto street гэдэг юм. And collectibles байгаа. Монголд бол яг ингэж BYC шиг ингэж маш том ингэж хүчээ авч явж байгаа. Тийм ингэ collectibles байгаа гэдэг чинь бол амар гоё хүлээж авсан. Тэгээд бас Монгол төрх өөр амар хүсэлтэй байлаа. Тэгээд Монголын талаар их судалдаг. Тэгээд Монгол төрх юм бол ингээ та бүхэнтэй уулзмаар байна. Тэгээд би бас маш гоё ингээ айргүй гоороо ингээ гэсэн байгаа даа. Тэгээд ямар ч имэйлүүдэд солилцсан. Имэйлүүдэд солилцоод бид нар ингээ танд бас прожектуудаа ингээ юу яа танилцуулга ингээ явуулъя. Тэгээд Монгол ингээ очих юм болоо ингээ саг кул байх болно гэж тиймэрхүү зүйлүүдийг хийсэн байгаа даа. Тэгээд бол маш олон хүмүүстэй уулзсан. Тэгэхээр бол ингээд багийн эзэмшигтэй бол буудалд байхад л ерөөс бол ингээд баг буудалд тахад хүндэл нэг тийм NFT эзэмшдэг тийм яг нэг NFT эзэмшдэг хүмүүс байгаа. Тэгээд ерөөсөө гараал нэг conversation хийх юм гэдэл true яг NFT тэр бол ингээд маш гоё тийм нэг сая 7 хоног байж ажиллах болж өнгөрлөө. Тэгээд маш олон зүйлүүдийг бас суралцлаа. Хүмүүс яаж event-уудыг organize хийж юм тийм project-ууд яаж community-гээр хийж юм их мэдчлэн ингээд маш олон зүйлүүдийг бас ингээд суралцж тэдрээс бас авлаа. Эдрийг бас ингээд бас бид өөрсдийнхөө project-ээ одоо Mongol NFT болон Balls of Fifth Street мөн бид нар одоо community-гээр ингээд хийх тийм бүх юмнуудаар ерөнхийдөө сэтгэл зүйн суралцсан одоо ингээд шууд ингээд хэрэгжүүлээд явах бас ингээд санаануудыг завлаа. Яг та мөн бас удахгүй бид нэр юу яа хүмүүс үрж авчирна дискорд дээр тэгээд гадныхаа ерөнхийдөө орж дискорд төр бас ингээд даваа гэдэг ярилцсан NFT-ийн талаар ярилцсан өөр маш гоё ингээд бодлоо тэгэхээр ерөнхийд нь ингээд төлөвлөд чинь найс давхар бас тэнд кардоны хүмүүстээ суулцсан маш байсан ярилцсан. Оо я тэр бол маш гоё уулзалт болсон. Бид нар болохоор яг нэг Times Square-ийн тэнцэн нэг шат байдаг те тэрүүн дээр уулзъяагээд тэгэж уулзчихсан гутал бид нар нэг зэрэг суув. Тэгээд маш гоё тийм яриа өрнөсөн байгаа даа. Кардоныхан бол өмнө нь бол Монголд иржсэн юм байлаа. Хай бас босод бас бас хүмүүстэй бас нааша цааша бас юм хүм прожектуудаа бас ингээд юм хүм хийх гэдэг ингэж явж байгаа юм байлаа гэж ойлгосон. Тэгээд бол тэрийг NFT-ийн хувьд хэм бол манайх бол яг number байна. Монгол NFT бол ингээд Wolf of Crypto Streets тэ. Эдгээр бол үнэхээр тасархаа байна. Ингээд ханаатай хатлуурж ажиллая тэ. Тэгээд Монгол NFT дээр кардоног ингэж дэмжи. Кардоныг 1.3 цаг хэлчих шууд одоо нэг оруулч хий танай NFT marketplace дээр тэгээд ингээд ерөнхийдөө маш тийм гойгоо ерөнхийдөө ажиллах ерөнхийдөө бас ярьсан байгаад байгаа. Тэгээд удахгүй нэг яг эдэр маань finalize болоод яач таар бүшөө гойгоо мэдлэх гэж бодож байна. Тэгээд бид нар бас нэг Cardano чинь өөр блокчейн тий тэгвэл бид нар өөрсдөө Cardano-гийн validator гэж байдаг. Нэг node болно гэсэн тухайн блокчейн. Тэрийг ажилуулъя. Тэгээд тэгснэр болох дээр бас давуу талуудтай тий. Бид нар бол магадгүй нөгөө нэг тийм чон дээр бас яг үүсгэхээ гарах боломжтой очлоо тэрүүн дээр яг юу гэх чинь тийм wolf ops гэдэг ч юм уу тий. Тэнгүүдэд wolf ops-ууд болтой тэр тухайн validator-ээс шууд ингэж орлого олчоод тэр тийм боломжтой ч юм ингээд ингээд амар crazy crazy team ерөнхийдөө бол санаа болон ID-нууд ингэ ярьж байна. Ямар ч ихнес нь одоо хэрэгжүүлээд байгаа юм да. Nice. Тэгээд тухайн бидтэй байгаад тэнд болж байгаа бүх зүйлийг яг цаг тухайн мөчтөнд хүнд байгаад ирсэн учраас мэдээж бас өөртөө яг үүдэлтэй бидний хоолтой юм бол бас хийхээр бодсоосан байх гэж бодчихжээ. Тийм. Бидний хэлэхэд бас
Дараагийн асуулт болохоос өмнө сая нэг хэлэх гэсэн. За ер нь бол нэг сая ингээд төвчэн базаад хэлсэн тийм. Энэ event дээр Орсын experience бол амар гоё байсан. Тэгээд эднэрийг яг нэг бид яагаад хийгээд байгааг бол анхаасаа энэ collectibles гэж нэг NFT гэдэг зүйлийг анх Монголд хийсэн тийм. Тэгээд бас collectibles гаргасан. Тэгэхээр одоо дэлхийн хайшаа дараагийн чиг хандлал нь явж байна. Ингээд хамгийн хүчтэй одоо collectibles-ууд яг ямар одоо тийм ямар үзүүлэлтээр ягаад амжилттай байгаад байна гэсэн тийм туршлага асар их хэрэгтэй. Тэгээд тийм үнэнч бид нэр явж тийшээгаа энэ зүйлүүдийг болохоор суралцаад бас хүмүүстэй танилцаад ирж байгаа нь айгүй чухал зүйл. Тэгэхгүй яг чинь байгаад тэгээд ингээд юу болж байгаа нь зөвхөн видео шиг юм бол яг тийм амьд одоо юм зүйл хэрэгжүүлж чадахгүй гэдэг нь айгүй тийм чухал 7 хоног болж өнгөрлөө. Тэрийг бас юм тэгэхээр бид чинь дараагийн бас сэдвүүдээр гарах واخ нөгөө бидний олсон төрчлөг дараа дараагийн чонны ивент ч юм уу тэгээд бид дээр яаж хэрэглэх вэ гэх юм уу. Тийм. За. Яг чирийг ажиа бас яг чирийг төрсөн дээр зөвшөөрлөд дээр асууж байгаа л та. Эндээс бас бус партийн талаар ерөнхийдөө өмнөд бол явагдаж байгаа. Тэгэхээр яг энэ дээр бас мэдээлэл өгөөч. Ааха. Тийм. Тэгээд угаасаа бид нэг Wolf Party юм бол энэ жилдээ багтаагаад хийнэ гэж төлөвлөсөн байсан. Тэгээд одоо нөгөө наадам болж байгаа. Тэгээд хүмүүс нэгэн ер нь амралт цугаалгаар яваад эхэлж байгаа. Одоос нэгэн цөөрөд эхэлсэн байгаа толботой 7 сартаа ерөнхийдөө хийхээ хойшлуулад тэгээд 8-9 сараас ер нь аль тохиромжтой огнонуудыг сонгож аваад хийхсэн тийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгээд тэрний өмнө болохоор энэ ивент рүү явж байгаа нь бас айгүй хэрэгтэй зүйл болж байгаа. Айгүй олон огнонуудыг олсон. Тэгэхээр бид нэр яг тэр зүйлүүдийг хэрэгжүүлэхийг хичээх болно. Ивент дээр. Тэгэхээр тэр тухайн үедээ бол айгүй surprise тэр тухайн үедээ мэдээлэлд гараа явах гэж бодож байгаа ивэнтүүдийн. Ер нь бол хамгийн том юугаа бол олоод авчлаа гэж хэлж болно. Одоо зорилгоо тэгээд бас ингээд яг одоо тийм яг энэ чи яа гэсэн тийм хараага ерөөхдөө олоочлаа гэж хэлж болно. Nice. Аа яг энэ бас чонтой холбоотойгоор бас сая өнгөрсөн 7 өдөрт бас нэг шинэ ажлууд гээд хийдэг явж байгаа. Энийг нэг бол мэдээж боловсралтай чон байгаа даа тийм. Тэгэхээр яг энэ боловсралтай чонны хөтөлбөрийн хүрээнд бас яг одоо Монгол NFT платформ дээр хүмүүс маань яг чонтой хүмүүс маань илүү давуу ирэхээр бол яг энэ крипто чимээ гэдэг үгшлийг бол авч байгаа тийм. Тэгэхээр яг энэ крипто чимээ төслийг бас хариуцж ажиллаж байгаа мөнх төвшин маань энэхүү корт дээр бол орж ирсэн байгаа. Тэгэхээр бүгдээр хамтдаа боловсролтой чон бүртгүүлсэн хүмүүс өдөр бүрийн сигналаа ер нь яг хэдэн авах талаар бас мэдээлэл өгөх гэж байгаа. Тэгэхээр энэ дээр мөнх төвшин маань бас мэдээлэл өгөөч. За сайн байна уу? Миний сонсогч байна уу? За сайн байна уу? Номд төртөн гэдэг крипто чимээг одоо хэрэг үзэж ажиллаж байгаа. За тэгээ крипто чимээг юунд түрүүнд танилцуулъя. За уг крипто чимээг төгөөлчлөх юм нь болохоор ерөнхийдөө криптогийн мэдээллийг базаж таны Telegram суваг дээр ерөнхийдөө ямар нэгэн delay байхгүйгээр шууд мэдээллийг таны утсанд ирэхээр. Яа, мэдээс устгав болчлаа. Аа, за за. Гэнэ одоо сонсож байна уу? Ага болж байна. Аа, за. За, уг үйлчлэл дотор юу юу агуулж байгаа вэ гэхэлээ нийт 6 төрлийн үйлчлэг бол үзүүлж байгаа. За, энэ дотор юу юу байгаа вэ гэхэлээ за мэдээж дээр явагдаж би мэдээлэл за шуурхай мэдээ болон мэдээлүүдийг шууд цаг алдаж зүгөө хөрөх. За, нэгт хоёр тал дээр мэдээж техник шинжилгээ байгаа. За, техник шинжилгээний за бид нар хэрэгсэн биткойн болон альткойн дээр ихэд бол тэлгшүүлгээгээд ихэд бол зохицуулах нөхцөл байдал бол тэндээ тайлбарлаж байгаа. За гурав тал дээр хамгийн сонирхолтой нь ончин анализ гэдэг шинэ үүсгээ бид нар одоо Монгол хэл дээр хөрвж үзэж байгаа. За энэ яадаг вэ гэхэлээр ончин анализ нь болохоор криптогийн сүлжээнд дээр явагдаж буй датаг анализ хийж байгаа гэсэн үг. Одоо шинэ юнас криптогийн одоо биржээс хитвэрүү одоо тийм хэмжээний coin шилжүүлэгдсэн байна. За одоо энэ яг юу гэсэн үг вэ? За бирж руу хэмжээний coin бол орж ирж байна. За одоо ингэхээр одоо price нь буюу coin-ийн ханшиг унах гээд байна уу?
ерөөдөө койны өсөлт байдлыг ямар хөө байна, биткойны өсөлт байдал ямар хөө гэдэг хэрэгтэй зэрэг датаг анализ хийж ерөөдөө бас яаж болж байгаа анализ хийж болдог тийм сонирхолтой одоо сүнслэгийн арга байгаа. Зэрэгт альва хөрөнгийн зах зээл дээр бол за суур шинжилгээ за суур за техник анализ гэж хэлсэн тийм ерөөдөө явдаг бол крипто дээр нэмгэн блокчейн анализ гэдэг тийм зүйлийг хийж болдог. За зөвхөн бол крипто дээр яа тэлэр дата дээр суулсан за сүлжээний сүлжээ рүү ямархуу хэмжээний криптоног урсж ийн орж ирж ийн хүмүүс худалдаж авч ийн уу зарах гад ийн уу гэдэг нь бол харж болдог. Нэг тийм сонирхолтой анализийн нэг тийм байгаа хэлбэр байгаа. За тэгээд мөн суулт тавуудаа хийнэ гэсэн байгаа. За энэ суултын дээр ихэд бол анхан төвшин дунд төвшний хүмүүстэй зориулаа. За яг анхнаас нь яг яаж крипто арилжаанд оролцохын за спот арилжаа фьючер арилжаа за кросс арилжаа маржин кросс арилжаа айсолейт арилжаа гэж юу юм бэ гэдэг хэлэхэд бол зааж өгөхөөр ихэд бол хүмүүст крипто зах зээлийн одоо мэдлэг мэдлэл босруулыг бол тэлэх үүднээс хийж байгаа ийм үйлчлэгээ байгаа. За тийм үн адилхан крипто зах зээл маш хурдан өргөжтөх юм болж юм. За ханш нь бол өш өндөр савлгаатай байдаг. Адил энэ дээрэл мэдээж ашигтай байхын тулд мэдээж мэдээх бол маш ойрхон байх хэрэгтэй байдаг. Тэгэхээр нэг крипто чинь нэг үйлчлэг бол бид нэр бол боловсдож байгаа гэдэг хэлж дамжуулан одоо цонтой хэлцэгч нартай бол хамгийн одоо хямдхнаар яаж байгаа санал болгож байгаа. Яг үг үйлчлэгийн маань бол яг ангаар хөдлөж байгаа юм бол 300 сая төгрөгийн үнэтэй байдаг. Тэгээд юу реферал код буюу одоо реферал код ашигласан хүмүүст бол 50 сая төгрөгийн хөнгөлтөө байдаг. Wolf эзэмшигч бол ихэд бол хямдхнаар хамгийн хямдхнаар хамгийн түрүүнд бол хүрэж өгч байгаа. Одоо ийм үйлчлэгээ гараа. Тэгэхээр крипто чимээ гэдэг бол мэдээж яг шууд нэг боловсролтой чон хоёр ингээд бусдаа бүтэн байгаа тийм. Тэгэхээр яг манай боловсролтой чон энэ крипто чимээ үйлчлэгийг манай чонны эзэмшигч нар маань бол илүү давуу эргэдэг бол эргэдэгээр бол авч байгаа. Тэр боловсролтой чонд ороод дөрвөн төрлийн бол танд болгосон багц бүтэнүүд байлээ. Тэрний хоорондын ялгаанууд юм дээр байгаа. За ялгаанууд нь юу вэ гэхэлэр хамгийн түрүүнд боловсролтой чон 1 гэдэг одоо явагдаж байгаа. За энэ нь болохоор early bird буюу одоо төрүүлж авсан хүмүүстэй хамгийн хямдхнаар санал болгож байгаа. За ингээд цаашлаад ирэхлээр нэг нь бол сэд байгаа. Ер нь одоо яг за окей тэгвэл боловсролтой чон хэлбэр хамгаалалтаа мэдээж бас тодорхой хэмжээний мөн чоннууд маань бол хэрэгцсэн байлаа. Тэгэхээр крипто чимээ үйл хөдөлбөрийн сургалт нь яг яаж явагдах вэ? Өдөр бүрийн сигнал бас хаанаас авах вэ? За нэгт за мэдээлэл хаагуур авах гэхэлээр бид нэ Telegram суугаар авч байгаа. За энэ нь бол Telegram сууг дээр хүмүүсийг нэмээд за нэг хүний линкээр орох боломжтой expire хийдэг. Ямаг илүү дутуу хүмүүс яг зөвхөн яг дутуусан member хүмүүс бол орох байгаа. За Telegram сууриад дамжуулан өглөөнөөс иргэд төсөөлөлийн төлөв байдлыг за техник шинжилгээтэй за аналистага за нэг мэдээлэлтэй бүгдрүүд болсон аваад яваад байна. За хоёр дахь болохоор сургалтаа яах вэ гэдэг нь ихэд бол даун зарчим дээр нь хэдэн үндслэх гэсэн ярьж байгаа. За ихэд Telegram дээрээ шууд лайв хэлбэрээр хүрэх. За хоёр дахь эсвэл танхимын байдлаар мэдчлэн одоо ихэд бол санал асуулгын байдлаар цагууд авахтай яг аль нь тэгж авах вэ гэдэг нь санал асуулгаар яваа авья гэсэн тийм төлөвлөлт байгаа. Боловсролтой ер нь одоо манай чухлууд яг боловсролтой болоод ирсэнтэй. Тэгэхээр хоёр дахь зах зээл дээр гаргаад нөгөө хүн нь худалдаж авсан бол Telegram хаяг одоо Telegram дээр сургалтууд их юм байна. Тэр Telegram хаягийн линк дээрс нь хоёр дахь зах зээлээс авсан хүмүүс бол бас боломжтой юу? Энэ яаж хэвчүүлж байгаа юм? Боломжтой. Яаж тэр Telegram орохын тулд за манайх бот ашиглаж байгаа Telegram дотроо за ямар нэгэн хоёр дахь зах зээл дээр хүн авлаа гэхэд бид нэр шууд энэ өмнөх орсон хүнийг олгосон. За тэгээд ерөөдөө шинэ линк үүсгэж зөвхөн тэр хүн зориулчлын үүсгэж бол шууд орох боломжтой байгаа. Тэгэхээр энэ бол ерөөдөө ботор ашиглан бид нэг expiration гэдэг хэд то нүдсүүлэх боломжтой. Тэгэхээр ер нь бол яг энэ крипто зах зээлийн арилжааны мэдээлэл шинэ одоо энэ талаар мэдээллүүдийг тэр сигналаас тий цаг тухай бүрт нь бол авах боломжтой юм байна. Тэрийн бүтээгдэхүүн бол өөрөө бол 3-5 мянган долларын үнэтэй тий сарын үнэлгээ нь бол тийм үнэтэй үйлчлэгээ байдаг бол крипто чимээ яг энэ
бүтээгдэхүүн project нь өөрөө яг энэ бүтээгдэхүүнийг монголчуудтай бол 300 мянгаар 12 сар хугацаанд бол авах боломжоор хангачаа гэж ойлгосон. Тэгэхээр харин хоннууд маань яг одоо энэ тодорхой заасан хугацаанд early bird хэлбэр авах юм бол нэг 3 дахь 4 дахь хэмт үнээр аваад энэ авсан үнээрээ бас жилээс 2 жилийн хугацаанд бол ингээд мэдээлэлүүд бол бас тогтмол аваад байна гэж ийм давуу талыг бол олж байгаа гэж ойлгосон тийм хүн хоннуудад. А тийм зөвхөн давуу талыг чинь хүмүүст зөриулж тийм хамгийн түрүүнд хамгийн анхнаар хараад давуу талыг олгож одоо гаргаж байгаа гэсэн үг. А тэгээд энэ инжиман дуусаад ирэхлээр яг одоо инжиман дуусаад ирэхлээр яг инженер хатаж байгаа хүмүүс мэдээж хамаагүй үнэтэй мэдээж илүү жоох үнэтэй тусна. А чонтой хүмүүст бол хамаагүй өндөр одоо боломжийг гэх юм уу арай хямдралтайгаар илүү санал болгож байгаа. Энэ төрлөө мэдээ зах зээлийн мэдээллийг бацаад крипто чимээ гэдэг хэмжлэг бол явуулж байгаа. А тэгээд энэ бас асуултууд бас орж ирсэн. За ерөнхийдөө крипто чимээний хойно бол 2-3 аналист бол байгаа. За техник аналист бол байгаа. За миний би бол админ өөрөө мэдээлэл болон ончин анализ бол эхнийшлүүдэл хийж байгаа. За тэгээд үүшлийн хувьд нэг хүн яг энэ үүшлийг дангаараа ингэж за би өөрөө бүх юм хараач ямар байна гэж үзтлээрээ яг тосч үзээд бүх төр платформуудыг худалдаж авъя гэх юм бол мэдээж айгу үнэтэй тусч байгаа. Бидний платформуудыг өөртөө худалдаж аваад за энэ дистрибьют хийгээд монгол хэл дээр орчуулад тэгээд ерөнхийдөө өгж байгаа учраас ерөнхийдөө маш тийм шинэлэг зах зээл дээр гарч байгаа шинэлэг тийм хөдөлгөөн болж байгаа гэж бид өөрсдөө харж байгаа. Nice. За мэдээлэл өгсөнд баярлалаа. Тэгээд нэмэлт яг энэ чомнууд маань яг энэ болшилттой болох хугацаанд бол хязгаарлалтаа байна тийм. Энэ нь 7 сарын 5 хүртэл байсан ба тийм. 4 хүртэл нь лөө. 7 сарын хүртэл зааж байгаа 5 хүртэл байсан ба. Тийм 5 хүртэл. Асуулт нь тийм 5-ны хүртэл тэгэхээр 5-наас эхлээд боловсрол нь бол эхэлнэ гэж ойлгож байгаа зү. 7-ын 4-нд дусаад боловсрол нь 7-ын 5-наас эхэлнэ гэж. Аха. Тэгэхээр 7-ын 5-наас эхлээд энэ бүх одоо мэдээллүүдийг өөрсдийн Telegram бодсноосээр бол аваад ирнэ гэж ойлгож байна тийм. Аха тийм зү. За баярлалаа. За тэгээд үргэлжлүүлээд бас Snapshot-ийн талаар бас ямар байх вэ гэхээр ихтэй байгаа дээр яг энэ decentralized voting system гэж бол явж байгаа Snapshot. Тэгээд энэ бол нэлээд том ажил гэж бол харж байгаа. Тэгэхээр энэ яаж wall for-о яг vote хийж болох вэ? Ер нь Snapshot-ийн талаар дахиад нэг илэрүүлэлт community төглөгдөг болчихдээ. Оо за тэглэе яах вэ? Тэгээ, Snapshot нь болох түр яг ингээд төвлөрсөн бус ерөнхийдөө дэлхийд төр байгаа бүх л одоо таунууд яг Snapshot-ороо болов яг ингээд одоо нэг community хандлагыг ерөнхийдөө авдаг. Тим ерөнхийдөө платформ одоо яг ялтахгүй болчлоо л доо. Бүх шинэ гарч ирж байгаа project болон яг өөрийнхөө тийм Snapshot-ийнхэн profile-ыг үсгээд тэрүүн дээр ингээд community members нь юу гоё ачдаг, proposal гаргацдаг тийм санал хүсэлтэй гаргаад тэгээд community нь орж ирээд тэрүүн дээр vote өчдөг. За санал хүсэлтэд өчдөг гэсэн. За тэгээд санал хүсэлтэд өгөхийн тулд гэх юм бол анх бол юу вэ? Монгол NFT snapshot дээр орох юм бол за одоохон бизнес линк нь аваа. Snapshot гэдэг. За би юунд дээр ширилчээ. DAO call text гэдэг байгаа. Манай сочин хүмүүс байх юм бол ийшээ ороод Mongol NFT гэж шагангууд л манай Mongol NFT-ийн пэйж гараад ирнэ. Профайл тэгүн дээр байгаа ерөнхийдөө proposal-ууд давхар гараад ирж байгаа. За тэгээд саяхан нөгөө нэг манайх бас юу яасан байгаад байгаа те нөгөө web 3 enabled болоод хэрэглэгчид маань одоо чөлөөтэй өөрсдийнхөө NFT-муудыг нааши зааши оруулж гаргадаг, opportunity release хийж болдог те. Их мэтчлэн ингэ ашиглалт маань гоё болцсон байгаа. Яг тэрүүнтэй холбогдуулаад бид нэр болох тэрийг одоо нөгөө нэг wall for хүмүүс өөрсдөө манай community members vote хийдэг тийм нэг боломж нь одоо гаргаад тавьсан байгаа даа. За ингэснээр бол манайх юу очихсан vote-ийнхөө юм дээр multi chain тийм ерөнхийдөө supported тийм ерөнхийдөө vote system-д орчиж байгаа гэсэн. За яагаад гэж байгаа гэхээр MNFT coin маань бол Ethereum дээр байдаг тий. За хүмүүс бол MNFT coin-ороо өгч болно. Эсвэл хүмүүс Polygon дээр байгаа одоо Wolves of Crypto Street буюу TWCS гэсэн одоо өөрийнхөө wall for ороод саналаа өгч болно.
Тэгээд тэрэн дээр яг нэг proposal одоо гаргаж ирэхин тул болохоор эхлээд бол юу яадаг байгаадаа. А форум байгаа. Go-цыг MongolNFT.com гэж ороод эхлээд community-дээ ямар ч юм надад юм proposal байна гэд тэрэн дээр discussion явуулаад а ерөнхийдөө хүмүүсээс нэлээд сайхан attraction аваад ингээ босхийн дараад нь тухайн одоо нөгөө proposal гаргаж байгаа үнтэй яриа. Бид нэр snapshot дээр proposal нь гаргана. Тэр нь болох дээр 3 хоног ч юм уу 7 хоног ч юм уу явна. Тэгээд хүмүүс орж ирээд вото хийгээд амжилттай дэмжигдэх юм бол тухайн ерөнхийдөө proposal-ын ажил нь ерөнхийдөө хэлдэг ч юм уу schedule хийгдээд явдаг. Тийм ерөнхийдөө яг систем боо яг ячлаа. Setup хийгээд тавьчлаа. Одоо тэрийг ерөнхийдөө хамгийн чухал нь бол яг хэрэглэх нь одоо чухал одоо тийм яг бүүнөрө хэрэглээд жоохон энэ тэгэхээр нэг хэсэн доо маш одоо төвлөрсөн бос буюу community маань өөртөө яг тэр snapshot руугаа ороод profile-а үүсгээд ямар нэгэн санал хүсэл байвал тэрийг илүү тийм үндэслэлтэй сүйтэй байдлаар тийм төсөл жижиг юм төсөл хэлбэрээр бичээд тэрийг нь community-д орж ирээд өөртөө чамроо эсвэл тодорхой хэмжээний NFT token-ороо санал өгөх болох нэ гэж ойлголоо тийм ээ. Яг зөв анхаа. Одоо юу гэдэг чинь за community-дээ одоо нэг ийм ажил хиймээр байна тий. Эсвэл одоо ийм байна одоо юу ч хийж болно тий. Тэгээд нэг яг гоё ингээд заавар нь байгаад байгаа. Хэрхэн propose өсөх вэ гэсэн юм. Go-цыг MongolNFT.com гээд орох юм бол хэрхэн propose өсөх зааврууд нь байгаад байгаа. Бас жишээ тийм propose-уд байгаа. Тэрийг харж байгаа community message ба гоё ингээд propose өсгөхэд ингээд яачих юм бол ингээд юу байна тухайн proposer байгаа ажлуудыг хийгдэд явах одоо нэг том боломжтой болчих жоо гэсэн. Бид нэгээд ер нь бол ингээд infrastructure дэд бүтцэл ингээд сайн тавиад байна гэсэн үг одоо бол тийм ингээд нэг ингээд дэд бүтцүүд ингээд юм уу ингээд гоё ингээд сайн ингээд тавьчих юм бол дээр нь ингээд хөрчүүлэлт хийх шинэ юм нэмэхэд бол илүү хялбархан болчихно. Nice. Тэгэхээр манай яг community бол заавал энэ shop руу орох хэрэгтэй юм байна гэж бол харж байна. Яг л snapshot ч өөрөө бол дэлхийн томоохон төслүүд дээр дисайнчлаан одоо AFP гэсэн бүгд төрөө community-н ороод ингээд саналуудаа бичдэг яг юм платформ байгаад байгаа тийм. Тэгэхээр бас манай Монгол NFT дүүс crypto street болгоё манай community маань тийшээгээ ороод өөрсдийнхөө төр санал хүсэлтийг бас нэгтгэж бичээд тэрэн дээрээ community дундаас санал аваад урайлаа тийм хэдүүлээ ингээд саналаа үгээд тийм хамтдаа тэр төслөө тань одоо propose хийгээд батлуулах тэр бүрэн боломж нь бол нэлээдтэй л гэж харчих юм тийм. Тийм. За энэ үнээр болохоор бас нэг зүйлийг нэмээд хэлэхэд бол ингээд бид нар бол яал тарахгүй нэг олон улс руу гарах тийм олон улсын ингээд project-уудтай маш сайн хамтарч ажиллах гэсэн нэг тийм ерөнхийдөө бол байнга тийм mindset-тэй явж байгаа тийм. Манай community харин тэр үнээр яаж тусалж чадах вэ гэх юм бол snapshot page дээрээ метамаска нэгээд тэгээ тэрнгээр ингээд join гэж байгаа. Тэгээ join гэдэг ингээд хийчих юм бол бид нэр одоо ойролцоогоор 30 мянган тим одоо нэгэн доо Facebook лайк юм уу тэгээ page дээр авчих юм бол тэр join-ыг авчих юм бол юу юм? Хамгийн баг их хуц нар гараад ирнэ гэсэн манай шууд community тухай snapshot. Тэгэх юм бол хүмүүс ай юу гайхын гээгүн юу Монгол NFT гэдэг тийм project гараад ирэх бай тээ. Тэгээ хүмүүс олохын өөднөх чи юм юу таа байна гэдэг тийм байнга proposal нь явдгийн байна тийм marketplace таа байна за ингээд collectibles таа байна за ингээд gaming таа байна metaverse image байгаа маань тийм meta ub таа байна гэдэг ингээд бас ингэж нэг тийм бусад ингээд crypto member одоо community members манай community одоо нөгөө нэг манай хийж байгаа ажлыг бас ингэж нөгөө сайн харахад нөлөөлнө гэсэн хэрвээ тийм болох бас хүмүүс анаахын одоо гэдэг чи wolf авдаг ч юм уу тийм ерөнхийдөө манай NFT marketplace руу орч ирээд NFT авах тэдгээр зүйлд маань бас нэмэгдэж байгаа гэсэн. Тийм болохоор манай community members-ууд маань snapshot дээр join гэдэг тэр хэсгийг нөгөө нэг metamask үүсгээд ингээд сайн хийгээд өгөх юм бол бас ингээд project-о бол тэгж маш тийм сайн тусламж өгөхөөр нь бол боломжтой гэсэн. Хамгийн түрүүнд бол тэр бол тэр энэ snapshot бол тэр чигээр бол community-гээс бас нэлээд том марл нь бол мэдээж гарч ирнэ гэж харж байгаа тийм. Яг аха яг community маань ингээд маш гоё нэгдээд ингээд join гэдэг ингээд маш их тийм join-уудыг оруулаад ирэх юм бол бид нэ шууд ингээд хүмүүсийн анхаарлыг татах маш боломжтой болчихж байгаа. Snapshot дээр одоо 60 баг 70 ширхэг чон тест санал асуулгаар оролцож үзсэн байна. Харах юм бол
Тэгэхээр бас нилээдгүй хүмүүс бас уулаа нэгээд ингээд үтцсэн байгаа сонирхоод. Тэгэд яваа явандаа илүү нэмэгдэх байх. Тэгэд нэг миний бас нэг имжлэх гэсэн юм. Саяны нөгөө ихтгэлийн хэлдгээр манай community өөрснөө сулцж байгаа. Одоо MetaMask Web 3 гэдэг зүйлүүдийг тий. Тэгэд ингээд өдөр болгон нэг хүн ч гэсэн нэмэгдээл ингээд яваад хахад хэсэг хугацааны дараа бид нэр энэ DAO, NFT, blockchain гэсэн чиглэл рүү нэгэнтээ ийм зүйл явуулж байгаа учраас яг нэг сонирхож байгаасан инком нугасаа илүү томорно. Үргэлжилж өдөр болгон л илүү нэмэгдэж илүү хүмүүс суралцаж томорох учраас ер нь бол одоо хамгийн анхдагч DAO болоод хамгийн анхдагч энэ snapshot дээр төсөл болно гэдэг нь бол ачаад бүгдэлтэй байгаа да. Монголоос гарч ирэх гэсэн. Тэгэхээр илүү оролцоод илүү бүгдээрээ хурдтай нэг хүнийга тоог юм яа гэж бас хэлмээр байна хүмүүст. За тэгэлгүй байхад тэгэхээр бүгдээрээ бас snapshot-ыг бүгдээрээ бас оролцоод өөрсдөө саналуудыг бүгх нь нэг бол бас гол байгаа шүү. Тэгэхээр ороод өөрсдийнхөө proposal байна уу, син санал санаачлаг байна уу, тэрээ чичих нөгөө талд бас манай community хамтдаа өнөөрө шилжиж ороод тэнчэнэ ингээд яг энэ одоо юу гэдэг санал хураалтаа өгөөд яг нөгөө ерөнхийлөгч сонгууль сандаа өгөөд тэрний дэмжлэгтэй гарч ирэх ядал шиг бүгдээр яг энэ төслийн project-ийнхаа мэдээллүүдийг оруулаад санаачлагаа гаргаад ямар нэгэн зүйлийг нэмж хийж хөгжүүлдэг ч юм уу тийм зүйл бол community дундаас илүү авахыг бас урьж чана. Тэгэхээр өргөжлүүлээд бас нэг гоё зүйл юу болсон бэ гэхээр Монгол NFT дээр бол 2.0 better version-ыг бол одоо яг өргөжлөхийн пэйж хуудас бол олон нийтэд харуулсан байгаа. Тэгэхээр энэ хөгжүүлэлтийн ажил бол мэдээж туудахгүй бол дуусна гэж бол харж байгаа. Тэгэхээр бүх зүйл нэг шинээр шинжилгдээд ингээд явлаа. Тэгээд энэ дээр бас тодорхой хэмжээний мэдээлэл өгч үзэж байна. Гэвлээс үгүй яг хэлжлээ. Шинэ одоо өнгөрөх гэсэн үг шүү дээ. Аха аха за би ямар ч линк нь байгаа тий. Ава колтекст дээр ширилжлээ. Манай одоо нэг орж ич үзээгөө мтэгүү байгаа хүмүүс байх юм болоос ороод сонирхоо за. За тэгэхээр юу асан гэс бид нар нөгөө нэг NFT NYC одоо F-Festival дээр яг ингээд төлөвлөсөн байсан. За ингээд хэдүүлээ юу яа ингээд ямар ч beta version ингээд launch хий гэдтэй. Тэгээд юу асан байгаагаа манай багийн гишүүд маань ерөнхийд бол амар богино хугацаанд за ерөөсөө баг нэг 10 хоногийн төр баг ингээд саний баг бета вершныг гаргаж ирсэн. Маш хурдан хугацаанд гаргаж ирсэн байгаа. Тэгээд нэг ялангуяа олол ингээд манай багийн сүхвэ гэдэг бас залуу байдаг. Тэрүүндээ бас ингээд congrats те маш супер ажиллаж байгааг нэг гаргаж ирсэн бас баярлалаа гэж хэлэх нь бас зүг байх. Тэгээд бас бусад одоо нэг баяхаа гүшүүдд болоод бүгдээрээ ингэ амар сайн ажилласан байгаагаа манай Бацүрэн болоод яг ингэ жүгэ гаргаж ирсэн тий. Бүх юу хаана юунууд нь яах вэ хөөгээд манай Сабит манаас тэр үнээр бас ингэж бас бүх одоо юунуудыг нь бас organize хийгээд бүх багийн гүшүүдийг нь тий. Ингиж яагаад энэ бол зөвхөн нэг хүний ажил биш. Тухайн ингэ нөгөө нэг манай entire Mongol NFT баг тий. Тэрний манай ажил байгаагаа. Тэгээд тэрний болсон дөрөв хэдэн болоод ойлцоогоор 10 хоног өнгөрөх ингэж бас. Тэрний манай beta version гараад ирсэн байна. Ер нь амар cool болсон. Гэж юм бид нар харж байгаа. Тэгээд одоо бол дараа дараагийн одоо нэг юунуудаа нэмчихин. Одоо тийш болон өөр тий нэмэх нилээд пунктуудс байгаад байгаа. Тэднийг одоо ингээд нэмээд явна. Тэгэд ерөнхийдөө 2-7 хоног төрч юм уу. Ерөнхийдөө бол нилээн гоё ингээд болчих واخ гэж харж байна. 2-7 хоног. Тэр ерөнхийдөө хүмүүс аадмаар амраад ороод ирсний дараагаа тий одоо сарын сүүлгэр чинь 8 сар ихээр Монголын төвтийн сансавч нь одоо хөдөлбөрийг бол харах боломжтой болох нь гэж байна. Яг тийм. Гэхдээ манай хэрэглэгч нар бол бета зэн Монгол NFT.com гэж ороод тэр одоо бета вершн дээр хийж байгаа шинжилгээлтүүдийг баян хэрэглэх боломжтой гэсэн үг. Тэрүүн дээр бол ингээд тэгээд бидэрт фидбек өгөөд энэ болж ийн болохгүй байх гэж тэг тусмаа манай нөгөө нэг finalize болж байгаа вершн 2 маань илүү сайн гарч ирнэ гэсэн. За хэрвээ энэ маань ингээд бүр хой ингээд гарч ирээд ингэчих юм бол гэдрийн дараагийн нэг хийх гэж ажил хийх юм бол тухайн одоо манайх нь фронт энд одоо ихэвчлэн source code тэр чигээр нь open source болох бас яриа явагдчихын дотор за тэрний давуу тал нь хэм бол
дэлхийн хаанаас ч хамаагүй, ямар ч хамаагүй девелоперууд ч юм уу тий орж ирээ шууд ингэж контрибьют хийх боломжтой байгаа. За яагаад тэр нь тэр аюулч байсан бэ гэхээр ерөнхийдөө бол аан цаг гохэд юм аа. Аан цаг. Энийн нөгөө нэг давуу тал нь гэх юм бол одоо За чар би нэг юм тавьсан байсан чи энэ чи юу очиж буцлаад байна. За салгачих. Алцсан байна. Sorry. За тэгээд энэний нөгөө нэг давуу тал нь бол тэр юу? Жишээ нь бол ингэ нөгөө нэг Америкт бол ингэ маш олон бас монгол залуучууд байгаа. Яг ин IT-ийн чиглэлээр ажиллаж байгаа Сан Франциско, Сиэтл, Чикаго гэдэг тийм. Энэ залуучууд ерөнхийд бол бас биднээс аюул сайн найзууд байдаг. Тэгээ манай энэ найзууд бол тэр ерөнхийд за яаж танай прожект руу контрибьют хийх вэ гэдэг яг тэр бол манайх нөгөө нэг яг outsourced биш болоод байдаг. Тэгэхээр болонгол нөгөө хүмүүс манаас нэг зав чөлөөгөөр контрибьют хийх тэр ямар ч боломжгүй болчихоо. А тэрийг ерөнхийдөө enable болгохын тулд хамгийн ихний эрдэмтд бодвол за ямар чсэн front end бодвол open source болох нь айгүй чухал юм байна гэд. Тэгээд ингэж version 2-ыг гаргаж ирээд open source болгоод явъя гэсэн ерөнхийдөө team ерөнхийдөө планыг гаргаад ямар ч ихний байл чинь ихний хэлчэнд ерөнхийдөө маш амжилттай ингэж болчихлаа. Байтам биш. Тэгэхээр энэ бас алстаа бол зөвхөн монголчууд биш бас дэлхийн үзүү боломжс олон улсын хүмүүсээр оролцоод явах боломжтой гэсэн үг үү те. Тийм, одоо бол яг ингээд бид open source болчихлоо. Тэгэл бол маргаашаас юм уу за багадгүй 1 минутын дараагаас ч юм уу хин ч хамаагүй дэлхийн хаанаас ч хамаагүй орж ирээд шууд ана кодыг уншаад тэрүүн дээрээс оо энийг нэгээ сайжруулчих. Тэрүүн дээр нэм юм нэмчихээ гээд тэгээд ингэ боломжтой очих. Тийм бүгдээр ерөнхийдөө бол маш powerful. Яг иймэрхүү том хэмжээний ингэ open source ингэж яг organize ингэж явж байгаа юм. Яг Монголын team project ага одоохондоо бол яг сайн бас байхгүй магадгүй байх. Магадгүй бид нар бас яг энүүн дээр бас яг өдөрчшээ хийгээд pioneer хийгээд те урд нь ингэж яг үзүүлээр ингэж явах бас боломж бас гой гарч ирж байгаа хаа гэж бодож байгаа юм энэ дээр бол. Тиймс олон бас ерөнхийдөө бас иймэрхүү төрлийн зүйлүүд project-уд байдаг те open source хүлээлсэн дэлхийн үзүү болон мөрөөс өөртөө ороод ингээд ямар ч улсын иргэн байсан ороод хөгжил бодоод байдаг. Тийм. Одоо жишээ нь Google те, Google-ийн project-ууд open source байдаг, Facebook-ийнх байдаг те, Microsoft-ийнх байдаг ингээд ер нь бол project-ууд ингээд open source байдаг. Тэгэл хүмүүс өөртөө сайн дураараа ороошол contribute хийгээл баян явж байдаг. Тэгээд open source-ийн яг гол нь нөгөө яваад байгаа платформын болох тэр GitHub гэж нэрлдэг. Тэгээд тэрүүн дээр ингээд хүмүүс мань ороод кодо нэмэл тэгэл бүх project management энэ бүх юм төрөн дээр хандлигдэд ингээ гоё өвчдөг юм ба. Хм. За бүгдээсээ телефонээс аа за окей гэрэ. Хм. Open source олгож байгаа тэгээд нөгөө нэмэлт гэдэг юм нөгөө манай marketplace айгу сайн одоо open source болсноор айгу нээлттэй сайжрна гэсэн үг те. Урт хугацаанд бол илүү өөр хүмүүсийн feedback аад тэгээд магадгүй тэдний декод санал дэмжлэг бүх юм ин код бичих хүсэлтэй хүмүүс ахмаа бүгдээ наваад ингээд илүү хөгжөөд явна гэсэн үг. Тэгээд яг эдрийг яг хийгээд байгаа нь яг ямар ч таа гэвэл ер нь одоо энэ marketplace NFT marketplace айгаа олон байдаг дэлхий дээр. Тэгээд шинээр гарч иж байгаа marketplace үуч олон байгаа. Тэгээд тэрэн дээрээс болохоор яг тэр дунд болохоор одоо жишээл өөр одод уламжлалт модулууд жишээ нэг компаниуд нөгөө жишээ нь NFT marketplace гэж жишээл ашиглаж юм уу те худалдаж авах тийм тохиолдол зөндөө байдгаар чанартай буюу цаашаага өргөдөх боломжтой шиг юм уу бизнес модулын тийм дагаа бид нэр өрсөлдөх чадвараа илүү сайжруулалаа яваа даа гэсэн. Жишээлээ сая нөгөө eBay компани маань eBay гэдэг те known origin гэдэг жишээл marketplace дээр жишээл хамтарч хамтрахаар болсон. Тэрийг ингээд acquire хийгээд eBay дээр одоо шиг гаргаж ирэх гэж жишээл гих мишлингийн энэ зүйлүүд рүү ингээд бүтээгдэхүүнүүдээ илүү сайжруулад илүү open болгох, илүү сайжруулад багцсан. Дэлхийд төр нэг өрсөлдөх чадвар нь илүү сайжирна гэсэн тийм зорилготой байгаа шинэ цааталт гэж хэлэх гэсэн. Өршлөгдөд бас бидний дискурс гэж нэг цаа бас өсөж байна. NFT токен талбартаа бас асуулт байгаа. Тэгэхээр энэ бол нэг burn protocol байна. Тэгэхээр өнгөрсөн дискурс дээр бол бид нэр burn protocol олон нийтэд бол
танилцуулсан. Тэгэхээр энэ тал дээр холбоотой мэдээлэлээ бүлгэн өгөөч. Аа за. Аа, Burn Protocol нөгөө түрүүчийн кол дээр ярьсныхаа дагуу бидэд бүх хөрөмтлөгдсөн байгаа тоотол бүх юмудаа хагас жилийн байдлаар бүх тооцоолуудаа дуусгаад 6 сарын 30-ны байдлаар дуусгаад 7 сардаа багтаагаад Burn хий гэж бодож байгаа. Тэгээ Burn хийхдээ мэдээж community да зарлж байгаа бүгдээрээ хамтдаа байжгаад магадгүй бас чамныхоо ивентийн үеэр ч юм уу арай өөр байдлаар ч юм уу ярилцж байгаа. Тэгэхдээ ямар ч байсан 6 сарын 30-наар тасалбар болгоод энэний өмнөх одоо стейж дээр ярьсныхаа дагуу гурван төрлийнхөө одоо аргаар те MNFT coin-оор буусан drop болон тэрнтэй холбоотой шимтгэлүүд тэгээд одоо chain collectibles-тэй холбоотой шимтгэлүүд. За тэгээд манай төгөргөөр буусан шимтгэлтэй холбоотой зүйлсүүдгээд эдгээрээс цугласан шимтгэлүүдээр нь одоо burn хийх тооцоолууд маань хийгдээд явж байгаа. Тэгээд ер нь бол ойрын хугацаанд дуусна. Тэгээд наадмын дараа бүгдээрээ хамтдаа суужгаад тэгээд энийг эхний burn хийн. Тэгээд цаашдаа бол энэ бол ингээд нэг хийгдчихвэл өдрөл тутам ингээд ерөнхийдөө автоматар хийгдэд явна. Тэгэхээр бол урт хугацаанда хэдүүлээ болол койныхоо экосистем дэм эрг үр дүн урт хугацаанда койныхоо койн эзэмшиж байгаа хүмүүсийн койны үн цэнийг өсгөх тал дээр бол томоохон хэмжээний тус болох баха гэж бодож байна. Өөр юм байл уу дээ? Burn protocol-оос өөр юм? Өөр burn protocol-оос өөр матахан байхгүй. За тэгээд Монгол NFT дээр бас туу удахгүй бүхэл холбоотой хамтраад Монгол NFT бүхэл холбоо хүчтэй хамтраад Монгол NFT дэх анхны одоо дуудлага худалдаа бол явагдана. Тэгэхээр дуудлага худалдааны талаар би туу удахгүй бас сэтгэлээс асуувал тэрний зүүн нь яг энэ NFT дээр тодорхой хэмжээний мэдээлэлч бүхэл холбоотой хамтраад 51 шилхэг single edition бүхэл NFT бол ерлэлэн оногт бол бух болно. Тэгэхээр энэ 51 шилэг NFT-ийн өөрө дуусах бодлоогоор явагдана. Гэхдээ энэ NFT-нуудыг эзэмшснээр бас ямар давуу ирэх юм байгаа вэ гэхээр хамгийн их юм бол наадмын 2 өдрийн бүхийн үүдэх тасалбар бол даргална. Мөн намар бүхийн нээлтийн үеэр болох тийм барилдааныг үзэх үтикэд олгодог. Мөн эх оны цагаас үеэр бүхий барилгын бүх өргөнд үзэх юм гурван төрлийн тасалбар бол яг энэ NFT авсан хүн болонд одоо дагалдах юм байна лээ. Дээрэс нь үнд холбоотой ивент бол зохион байгуулагдана гэдгийг бол хэлсэн. Тэгэхээр ивент мөн оролцох гэдэг ийм дөрвөн үйл ажиллагаанд оролцох гэдэг бол дагалдсан юм лээ. Түүнээс гадна одоо дэлхийн бүхэл одоо спортууд те спортын карт гэж байдаг өөрчлөгдсөн бейсбол, сакс те мөн үүнтэй адилханаар одоо бүхийн ийм спортын карт бол бас дагалдах юм билээ, трейдинг карт гэж ярьдаг те. Тэгэхээр ийм зүйлүүд бол давуу талууд бол байгаа юм билээ. Би бас дашин дурдчих. Тэгээ яг энэ үйл одоо ажиллагаа дамжуулаад хамгийн анхны Монгол NFT-ийн auction буюу auction feature буюу дуудлага худалдааны ийм цааш хөгжүүлэлтүүд бол орж ирэх юм байна. Хэрэг таллаар бас мэдээлэл өгч тийг тэлээс. Hey, answer. Yeah. Энэ бол маш гоё юм юу, шинэ бас feature орж ирж байгаа. Хэрэв одоо манайха юу ах юм бол би нэг хугацааны өмнө битэд US байгаад байгаа. Одоо манай Монгол NFT DAO гэдэг Discord server дээр road map гэдэг тийм channel байдаг. Тэрүүнээр болох терэ юу ачсан байсан. Нэг хитэн тийм функцуд одоо юунууд ингэ тийм эхний үсгээр нь тавиад ч юм уу те. Тэгээд бусдууд нь ингээд юм юу болоод цэг цэг болоод тавьсан байсан. Тэрний нэг нь бол юм аукшн байгаад байгаа. Тэгээд аукшн маань бол ял тарахгүй одоо хийгдэд орж ирж байна. Өнөөдөр ерөнхийдөө бол стейжинг дээр бид нар ямар ч ингээд тестэлж чинь. За хэр явж чинь, яаж хийж чинь гэд. За тэгээд бүх юм ингээд окей байх юм бол ямар ч маргааштай шатуд продакшн руугаа бид оруулаад те. Тэгээд ямар ч нөгөө нэг аукшн одоо бүхий холбоотой нийтэд огшно гарах тухайн үед нь бол ямарцсан огшно маань ямар нэгэн асуудалгүй маш гоё явах тийм смууд байдлыг хангах талаас ерөнхийдөө бол манай багийн одоо гишүүд маань одоо
маш сайн ажиллаад явж байна. Мөнх бат мөөгий гэх мэтчлээ одоо ингээд манай девелоперуд байгаа. Тэд маань ингээд ашиггүй ингээд ажиллаад явж байна. Ман хүмүүс манай бацурм маань байгаа даа. Бүгдэнгээ ингээд оргинайз хийгээд бацаад явж байгаа. Тэд эртээ бас ингээд баярлалаа гэж хэлэх нь асуу баха. Заа баярлалаа. Тэгээд энэ хүү Discord дээр бас дэмж хэлцүүд байна уу манайх маш. Аха. За ер нь би нэг нэлж яг нь дэлгэрэнгүй ярих гэж гисэн нөгөө манай босод орчигдод бас явж байгаа гэдгийг хэлэх гисэн. Нөгөө стриминг сервис маань бас төлөвсөн ажлынхаа дагуу хийгдээ явж байгаа. Бас нэлээд хурдтай явж байгаа. Тун гос гой мэдээ хүрэх байх гэж бодож байна. Тэгээд бас манай нөгөө карттэй чон карт маань бас төлөвсөн ажлынхаа дагуу хийгдээ явж байгаа. Эдгээр нөгөө хүмүүс дуртахгүй болохоор бас яач вэ? Асууж шмаа. Бид нэр бол яг төлөвлөсөн дагаваа явж байгаа. Тэгээд тухай бүртээ мэдээлэлд явах болно гэдэг л. За тэгээд яг энэ хүү Discord-ийг дуусгах яг энэ хүсэл бас нэг хэн бяцхан мэдээ бас хэлчихээ. Voice Graffiti-ийн талаар бас мэдээлэл өгчээ. Тэгэхээр хүүхдээ 100-аас яг хүсэл 50-аас Орс хилцэн рүү явах цаанд манай бас чонин граффити бол харалтдах бах. Тэгэхээр манай community хэрвээ бас тэр хавар явж байгаа юм бол зургийг аваад бас чиглэлээрээ хийлээ. Тэгэхээр энэ бол яг энэ community-д зориулсан бас бяцхан surprise байна шүү гэдэг бас. Тэрсмээр энэ тэгэхээр Улаанбаатарын яг хэсэгний газар ингээд манай wolf graffiti-ийн зураг бол аль бос байсан байгаа гэдэг бас тодлмоор байна. Эй, nice nice. Би тэрний юу гэсэн зургийг харж байгааг байгаа. Тэр аягүй гоёс. Манайхаа гоё зургийг аваад болоо шеэрлэл. Манай хүмүүс манай чоннод угаа энэ дээр баг. Тэгээд групп дээр гоё шеэрлэлд явуулгаах тий. Тэр энэ талаар яг хаана гэсэн талаар мэдээллүүдийг бол вебсайтлаар бас та бүхэн хүргэх болно. Тэгэхээр та бүхэн бас одоо л энэ видео тэр процесс бол явагдаж байгаа. Тэгээд өнөө маргааштай бол та бүхэн яг бүхэн зурглалыг бол харах болно. Гэтэ энэ зүйл бол бэлэн болсон ба тэгээ та бүхэн дэс контент төрөлд амжууллаад энэ бус тафикийн ха зургийг та бүхэн хаваалцах болно. За энэ бүгд өдрийг бас сайхан өнгөрүүлээрэ. Тэгээд бас цодохгүй NFT болох гэж опшн болох гэж энэ тал дээр бүхэл мэдээ мэдээллүүд маань сошиалудаа бол явах болно. За баярлалаа тийм аа оригинал хийсэн баярлалаа. За баярлалаа. Бүгдэн баярлалаа. За баярлалаа баяртай.